нэг гол их гэдэг хөтөлбөрийг анхын зарласантай зэрэг 2017 онд бид өнөө хошуу гаргасан дээр Дорнт аймгийнхан маань нийлээд Хөлнөөр сум, Баяугаа сум, Түмэн цагт сав газрын захиргаа манай ус харуулын доктор бичсэн ингээд бид нар тахлах хийсэн. Тэрнтэй Дорнт аймгийн засаг дарга бидний голын хүүхдүүд гэдэг хөтөлбөр бид аль бисаа зарж байна гэж зарласан баггүй юу? За энэ ямар учиртай гэвэл Дорнт аймгийн дугаа бүх голуудаа бид хамгаалж авч үзэх юм бид нэг гол их хөтөлбөрийг ингээд зарж ирэв гэдэг. А тэгэхээр төвлөрийн зэрэг бид нар зэрэгцүүлээд бид нэг голын хөтөлбөр гэдэг хөтөлбөрийг зарж байна. Бид нэг голын хөтөлбөр гэдэг хөтөлбөрийн санаа бол манай Хэрлэн голын Сарбатрын менежментийн төлөвлөгөөн дээр суудсан асуудал байсан. Энийг бид хэрэгжүүлэх ёстой. А тэгэхээр энэ бид бол нэг голын хөтөлбөр хөтөлбөрийн гол санаа бол тийм ээ. Энэ Хэрлэн гол орон нутгаар нь урсдаг сумдууд бол бүгд Хэрлэн голосоо ундаалдаг нэг гол юм баггүй. Тийм учраас Хэрлэн голоо авч үлдэх гол үүрэг хариуцлага бол энэ 21 сум. Энэ Багнуур дүрэг бидний төд илүү их үүрэг хариуцлага ногдож байна. Ийм учраас эндээс бидний голын хан гэдэг хөдөлмөрөөр гарч ирсэн түүхтэй юм аа. Хэрлэн голоо хан хинтий нуруунаас их аван 5 аймгийн 21 сум нийслэлийн Багнуур дүргийг дайран урсаж Өвөр Монголын өрт үзэсгэлэнт орны хөлөн нурд цутгадаг Монголын хамгийн урт гол юм. Энэ чухараан Хэрлэн голыг хамгаалах, түүний урсгалыг нэмэгдүүлэх, зүй зохистой ашиглах нь нэг голоос ундаалж байгаа хүн бүрийн үүрэг байх учиртай. Энэ үүргийг хэрэгжүүлэх гүүр нь бид нэг голын хөн хөтөлбөр юм. Тэр хөтөлбөр гараад жил 3 сарын хугацаа өнгөрч байна. Манай хөтөлбөрийг анх одоо манай засаг дарга гам юмдараа дэмжиж би анх хөтөлбөрөө боловсруулаад оруулсан. Шууд одоо баталж өгөөд аймгийн иргэдийн хурлын тэргуулсанд оруулаад ерөөсөө 7 хоног дотор энэ хөтөлбөр батлагдсан. Яагаад ийм хурдан батлагдж байгаа гэвэл хэрэгцээ шаардлага байгаа учраас хоног алдахгүй энэ асуудлыг явуулах шаардлагатай байгаа учраас ийм хурдан батлагдсан. 2018 оны 3 дугаар сарын 21-ний Дэлхийн усны өдөр Хэрлэн голын сав газрын захиргаанаас Бидний голын хөн хөтөлбөрийг хэрэгжүүлэх тухайн зарлаж Хэрлэн гол дагуух сум суйрын газар бүрт очин ажиллаж гол усан хамгаалах ажилд хүм бүрийн оролцоог бий болгохыг зорьсон юм. Хэрлэн гол дагуу сум суйрын газрууд олон байдаг учраас ил задгай хог ихтэй. Тийм учраас хог хаягдлыг бууруулах хогийг зөвхөн зориулалтын саванд хаяж хөвших хандлагыг бий болгох зорилгоор Хоггүй хэрлэнгийн төлөө хамтдаа айныг давхар хэрэгжүүлж эхэлсэн. Ингээд 1 жил гаруй хугацаанд үргэлжилсэн бидний голын хөн хөтөлбөр Хоггүй хэрлэнгийн төлөө хамтдаа айны хэрэгжилтийг дүгнэх уулзалт сургалт өдрөлгийг Хинтий аймгийн Баян Овоо суманд зохион байгуулж аймаг сумдын төлөөлөл бүхий 160 гаруй хүн оролцлоо. 1 жил гаруй хугацаанд болон шинэлэг ажлуудыг өргөнүүлсэн бөгөөд эдгээрээс Дортууд Дэлхийн байгаль хамгаалах сангийн санхүүжилтээр хоггүй хэрлэнгийн төлөө хамтдаа ийнийг хөрнүүлж Хэрлэн голын ойролцоо байршлуудыг эзэмжүүлж хог цэвэрлэгээ хевсэл болгоод байна. Хевсэл болгож байна. За манай Баяугаа сум, Батнуур сумынхан Хэрлэн голоо цэвэрсэн энэ хаврын том компанидчдын таныхтуудын сошиалор хэл мэдээллийн хэрэгслүүдээр харсан баг хамгийн сайн ажилласан сумдууд байгаамаа. Мөн Хинтий аймгийн засаг даргын тамгын газар санаачилсан Санаачлан хог ангилан ялгах ажиллагаа бусад байгууллагуудаас өртөж зохион байгуулах байгуулж ажиллахын зэрэгцээ Хинтий аймгийн нутаг дэвсгэрдэх бодлого шандыг олноор хаш хамгаалах сэргээн засварлах малчлалын бүлгэм нөхрөл байгуулан ажиллаж байна. Манай Хинтий аймагт иргэдийн оролцоо шинэ хинтий том хөтөлбөр 19 системээр зохион байгуулагдаад нийт айлурхууд маань 19 систем шилжиж орж байгаа. За энэ зохион байгуулалт бас энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд бас нөлөөж байгаа гэдгийг бас энэ дэсрэнтэй хэлэж болж байна. За хөрсний бохирдлыг бууруулах сургалт сурчлагаа хийж байгаа. За хөтөлбөрийн хүрээнд 9 сая төгрөгийг баталсан ба өнөөдөр та бүхний цуглуулаар хамтран зөвлөдөж байгаа маань энэ хөтөлбөрийн төлөвлөгөөнд тусгасан хэсэг ажлын маань зөвхөн нэг юм аа. За өнөөдрийн өндөрлөгийн гол өндөрлөгийн маань гол зорилго нь бол та бүхэн харилцан туршлага солилцсон. Цаашдад сум бүр хоггүй цэвэр байх Хэрлэн голын тунгалаг бах гол одоо үндсэлтэй юм аа. Бидний голынхан гэдэг нь бол ерөнхийдөө энэ голоос ундаалж байгаа бүхэл сум орн нутгийн яг усан хилээр гол сум нь хилдэг энэ сумдуудаа ороод явж байгаа.
Тэгэхээр энэ хэд маань битэд ерөөсөө нэг голоос ундааж байгаа учраас битээрээ нэг зорилготой, нэг чигдэлд, нэг санаатай байя гэсэн зорилгоор бол энэ хөдөө бас энэ анх удаагийн энэ томоохон хэмжээний одоо 22 сум, 21 сум нэг Улаанбаатар хотын дүүргийг хамарсан ийм сургалт болж байгаа. Тэгээ энэгээр бол ирж байгаа гişүүдний юмнууд цар өрөө их маш өргөн байгаа. Аа энэ дээр болохоор юм хөтөө сумын засаг даргын төлөөлөл байна. Сумын иргэдийн төлөөшийн урчин дарга байна. За багийн дарга нар байна. Яг энэ голоор хилж байгаа. Дээрээс нь байгаль орчны байцаагч, байгаль хамгаалагч олон талын оролцож байгаа. За дээрээс нь иргэний төлөөлөл гих метийн одоо хүмүүс байгаа учраас олон талын мэдээлэлтэй болоод энэ нь маань цаашаа бас одоо нэг сумаас 7-8 хүн ирэхэд цаашаа ахаад тэр маань 16, 10, 20, 30, 40 гэдэг ингээд цаашаа үржигдэхээр битэд иймэрхүү байдлаар бас мэдээлэл өгж байгаа нь бас үр дүнтэй аха гэж бодож байгаа. Хэрлэн голын сав газрын усны нөөцийн нэгдсэн менежментийн төлөвлөгөөг хэрэгжүүлэх ажлын хүрээнд бидний голынхон хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж хошуучлан ажилласан байгууллагуудыг шагнаж урамшууллаа. Дорнод аймгийн Хэрлэн сум, Төв аймгийн Мөнгөн морьт сум, Хинти аймгийн Баян овоо сум, Багнуур дүүргийн 5 дугаар хороо, Хинти аймгийн Баян мөнх сумын Дулаан баг тус тус шалгарч бидний голынхон хөтөлбөрийг манлайлан хэрэгжүүлэгч сумаар өргөмжлөгдлөө. Бидний голынхон хөтөлбөрийн хүрээнд манай сум бол хамгийн ихэнд миний ойлголт бол ерөөсөө ард иргэдтэй. Энэ голыг бид нар хайрлах ёстой, биширэх ёстой, хамгаалах ёстой гэсэн энэ сэтгэл зүйг суулгах, хандлагыг өөрчлөх. Тэр одоо гол дээр байгаад ингээд хэрэгэлсэн юм хаяад явдаг байсан бол тэрийг хаяхгүй байх. А энэ бол одоо миний иргэн хүний үүрэг, Монгол улсын үндсэн хуулиар олгогдсон иргэн миний үүрэг гэдэг байдлаар иргэдийн сэтгэл зүйг хандлагыг бол өөрчилж чадсан. Энэ бол одоо нэг хогийн сав хийж тавих, нэг самбар хийж тавихаас илүү тэр хүний толгойд бид өхөн энэ одоо жил 3 сарын ажлын хүрээнд энийг бас тэр самбар мэд ураг тархинд нь суулгаж чадсан даа их амжилттай байгаа. За манай сумын хувьд бол энэ 1.5 жилийн хугацаанд бас одоо Хэрлэн голынхоо байгалийн экологийн байгалийн экологийн тэнцвэр байдлыг хангах усны нөөцийг нэмэгдүүлэх за орчны тохицолтыг сайжруулах хоггүй эрүүл цэвэр орчныг бүрдүүлэх зэрэг одоо нэлээдгүй ажлуудыг хийж гүйцэтгэсэн тухайлах юм бол одоо Хэрлэн голынхоо хамгаалтын бүсийг тогтоож онцгой болон энгийн одоо хамгаалтын бүсийг тогтоож тэмдэгжүүлсэн байгаа. За мөн Хэрлэн голынхоо өөдөө 8 цэцэрлэг төрөлийг байгуулж моджуулах, одоо замжуулах, гэрэлтүүлэг, камержуулах, за мөн голын иргэний одоо хамгаалтыг хийх зэрэг ажлуудыг хийсэн. А нөгөө талдаа хоггүй хэрлэнгийн төлөө хамтдаа энд нэгдэж байгуулах албан газар иргэд чавсанчуудынхаа хүчээр хэрлэн гол одоо эрүүл цэвэр орчныг бүрдүүлж ажилласан. Одоо энэ ажлын хүрээнд сард болон одоо удирд тогтмол одоо их зэвлгээг нийтийн хамтдаа зэвлгээ гэж одоо эрүүл цэвэр орчныг бүрдүүлж ажиллаж байгаа. Тэгээд энэ хийсэн ажлуудаараа бид нар бас тайлангаа хамгаалж нийтдээ одоо орц 20 хэдэн газараас 3 дугаар байна. Аймгийн хэмжээнд тэргуун байрыг эзэлсэн амжилттар одоо энэ аймгийн ажлыг дүгнүүлж байна. Одоо 2017 онд манайхан одоо бүлгийн захин байгуулалтанд орсон багийнхаа хэмжээнд тэгээ бид бол ерөөсөө хамгийн түрүүнд орчны эрүүл байдлын хүнсээ одоо эрүүл байх бид бүхэн орчны эрүүл байлгаад дараагаар нь хүнс эрүүл хүнсээр одоо тий бас өөрөө өөрснийг хангах хэрэгтэй. Тэгэхээр бид нэр эко сав одоо усны юуны стандартын шаардлага хангасан савтай болсон бүх өрхүүд маань бүх өрхүүд маань одоо багийн маань бүх өрхүүд юу яасан эко 0 эко одоо зөвхөр хөдөөнийхөө нөхцөлт шүү дээ нүүдлийн 0-тэй болцгосон бүгд ерөөсө ингэж ерөөсө эхний 3 юм одоо шат дамжил юу нэвтрүүлсэн. Хинти аймгийн Баян овоо сумын жишиг болох үз ажилтай зөвлөгөөнд оролцогчдод танилцсан. Жишээлбэл тус сум Хэрлэн гол дагуу 80 мянган га талбайг бүлгийн зохион байгуулалтын аргаар эзэнжүүлэн хариуцуулж ингэснээр Хэрлэн гол байнгын хоггүй цэвэрхэн байх нөхцөлийг бүрдүүлж чадсан байна. Эмнэлгийн хог аяллыг бид нэг эмнэлэг дотор хадгалдаг байсан. Энэ бол стандарт бис гэж үзээд манай засаг даргын хамгийн газраас энэ засаг даргын хамгийн газрын харьяанд байсан халуун усыг манай эмнэлэгт шилжүүлж өгөөд энэ нь болохоор эмнэлгийн аюултай хог аяллаа одоо хадгалж байгаа. Хадгалах байр болгож тогтчулсан байгаа. Тэгээд энгийн хог аяллаа болохоор юу вэ? Шатааш ууцсан.
хэрэгтэй энэ байр ингэж зүйл янз бүр цэсэж байна. Сая одоо энэ хоггүй ярилгыг ухтаж сая 6 сарын их ярил бид нэр тогтцуулаад янзлаад байна. Монгол улсад анхны жижиг хороол гэдэг жижиг орон сууц байгуулах төсөл төслийн хүрээнд одоо суманд сумын одоо аж ахуй нэгж өөрөө санаачлан 8 айлын орон сууц байгуулсан. Жижиг орон сууц. Тэгээд ажилтан төгөөд 2000 юуны улсын улсын одоо юунд хүлээлж өгсөн комст тий. Тэгээд 8 айлын орон сууц одоо хамгийн гол ажилтнууд нь болохоор Шямт тасар. Тэгээд цөвөр бохрийн шугамтай. Бие даасан тийм орон сууц байгуулсан. За хөөгөө аянтай болохоор нэг бохрийн асуудлыг одоо байгаль орчны бохирдуулахгүй тий. Эко арим цэрийн байгууламж байгуулах. Тий одоо 8 айлын орон сууц тийм ээ. Тэгж байгуулж байгаа. Энэ жил дулааны шугамд холбогдож байгаа төвлөрсөн. Ийг жил бохрийн шугамд төвлөрсөн шугамд холбогдоод тэгээд бохрийн цэвэрлэх боломжтой холбогдно гэсэн үг. Орон сууц. Цаашдаа дахиад энэ өргөжүүлээд барих тий төлөвлөгөөтэй байгаа. Тарихны хог арилаагүй цагт газрын хог алга болдоггүй гэдэг. Үнэхээр ч иргэд олон нийт хөөхд залууст байгаль эх дэлхийн тэгэн зөв харцах хандлагыг төлөвшүүлэх явдал чухал болоод байна. Бид нэг голын хүн хөтөлбөрийн хүрээнд хэрлэн гол менюу сэдвд гар зургийн уралдааныг насанд хүрэгчд хүүхдийн насны ангиллаар зохион байгуулж уран зургаар дамжуулан гол усан хамгаалахад уриалсан юм. Бид нар болохоор хоггүй ирлэнгийн төлөө бид нэг голынхан хөтөлбөрийн хүрээнд гар зургийн уралдааныг бас орон нутгаар зарлаад шилдэг нэг бүтээл авчирсан байгаа. За гол усаа хайрлын сэдвийн хүрээнд болохоор энэхүү зурмаа нь бас маш их агуулгатай. За Хинтээ аймгийн Дэлгэрхан сум бод өнөөдөр Чингисийн үлгийн нутаг хэрлэнгийн хөдөө арал за дамжин өнгөрдөг хэрлэн гол маань бол ховран амьтад бол маш ихэр байдаг. За мөн бургасан шугуй нилээдгүй ихтэй. За Дэлгэрхан сумаа бас дагаж ойрхон нэг 20 эдэн километрийн зайтай урсдаг. За энэ зургийн маань 1-р багийн иргэн Хэрлэн Баяулаа нийс сэргэлэн гээд одоо 21 настай залуу маань зурсан байгаа. За зургаа тайлбарлах юм бол ерөнхийдөө энэ нар сар байгаа нь одоо ерөнхийдөө өдөр шөнөд ээлжлэн өнгөрч байгаа. За Хэрлэн гол усаа хамгаалж ингэж эрүүл одоо хоггүй орчинд амьдрах юм бол сум орон нутг маань ингэж өнг үзэмжтэй байна. Мөн ховран амтд зэрлэг амтд ховрцсан амтд бол манад нилээдгүй байдаг учраас аргал буугсоогоо янгир чон гэх юм амтд маань одоо уул усаад агаад байгаль хүн ячгүй зохилтдож байдаг учраас амтд маань ч гэсэн доктор шуурштай байхын тулд гол усаа хайрлахаас өөр аргагүй. Тийм учраас энэ зургийн маань утга бол тийм. За тэгээд тэр голд нь яагаад ингээд Чингис хааны дүртэй ингээд суугаад байж байгаа юм бэ гэхээр Хэрлэнгийн хөдөө арал бол Чингисийн одоо үлгийн нутгаа анхны аварга ордоо барьж исэн дөрвөн хаан ор суусан газар учраас түүхэн хувьдаа бол ачаалбагдaltaй. За гарын алган дээрээ тэрхүү нэг усны туслыг бариад байж байгаа нь бол гол усаа хүмбэр иргэн усаа хайрлаа тий ус бол өнөөдөр чандман эрдэнэ гэдэг утгаараа энэ гарын алган дээр нь туслаар ус ингээд зорж өгсөн бас эзэн Чингис хаан өнөөдөр бидэнд зарлигаа болгосон байна гэж ойлгож болох юм тийм ээ. За тэгээд ийм утгатай зураг зурсан байгаа. За энэ гар зураг гар зурны уралдаанд манай 9-р ингээд сурагч Мөнхбаатарын Чансан нар гэж хүмүүс маань 2 бүтээл ирээд тэр энэ төрүүллээ. Энэ бол одоо эко эн зэрэг хүний буруутай үйл ажиллагаа, уул уурхын буруутай үйл ажиллагаанаас болоод одоо энэ их дэлхийн байгаль маань ингэж гомдож одоо ингэж урхаа болоод ийм болдгийн байна. Энэ ч одоо нөлөөлж байгаа зүйл нь юу гэхээр зэрэг одоо хууль бас мод охтлох, энэ уул уурхын хаягдл зүгнүүд, за энэ гал түмрийн аюул эн бол бүгдэс болоод энэ хэтлэгэн маань ингэж яана гэдэг. Тэгээ энэ талд нь болохоор бас сайн зүйл байна. Энд сайхан арчилж ургуулад ингэж байх юм бол бид мал сөрөг маань сайхан ингэ тарган цав сайхан бэлчдэг. За дээрэс нь энэ модоо ургуулад жимс жимсэх нь үр тариагаа бид төр хөвчд ийм сайхан болоод гэсэн. Энэ одоо харуулсан зүйл бай. Нөгөө нэг зург нь бол бас очир утгатай ийм сайхан бүтээлээр оролцоод нэгдүгээр өрөөцлсэй. Аа энэ бүтээлээс манай энэ одоо мөхтөл хэрэг бүгдээрээ 9-р ангийн тий
энэ зург маань одоо шалгасан. Энэ зургийн гол агуулга нь уулаа. Хэрлэн голоо харьж хамгаалахгүй байвал одоо энэ талт энэ багнаас энэ талт байгаатай адилхан ийм болох нь. Хэрлэн голоо харьж хамгаалснаар ийм энэ юугаар байх юм, онгон байглаа алдахгүй байх юма гэдэг тийм отой агуултай зург байсан. Биднээс бас сум орнотой шалгаруулж энэ зургалд оруулсан гэсэн. Тэгээд нүүхтийн зург бас амжилттай орсонд баяртай байна. Бид нэг голынхон хөтөлбөр олон нийт иргэдийн оролцоон дээр тулгуурлан хамтын хүчээр гол усан хамгаалах зүй зөвстэй ашиглах зорилгыг тээж байгаа болон сав газрын талуудын оролцооны зөвлөлийн үйл ажиллагаа агаар нэг юм. Сав газрын зөвлөлийн хамтын оролцооны зөвлөлийн гишүүд болон за тухайн орон нутгаас ирсэн төлөөллүүдийг төлөөллүүдэд битэд одоо усны тухай хууль тогтоомжийн хэрэгждэг яах юм те. За дээрэс нь орнотын хамгаалалтанд усны самбарын газар урсгал бүрдлэхийг авахд битэд яаж энэ дээр анхаарч ажиллах хэрэгтэй вэ? За тэгээд битэд энэ гадаргын усыг хоригдлуулах газрын доорх усаа биш гадаргын усаа хоригдлуулж энийг ашиглах гадаргын усны нөөцийг бүрдүүлэх талаар бас энэний анхан шатны ойлголтыг бас хөрсөж ирсэн сумдын төлөөлөгч зөвлөлийн гишүүдэд бас энэ талаар мэдээлэл өглөө. За дээрэс нь усаар усны самбарын газрын хамгаалтын бүсийг тогтоох ажлын явц тогтоосон үр дүн ач холбогдлын талаар бас мэдээлэлдийг өгж ажиллаж байна. Бид нэг голынхон хөтөлбөр хоггүй хэрлэнгийн төлөө хамтдаа аяны хэрэгжилтийг дүгнэх уулзалт өдрлөгөө урлаг спортын тэмцээн уралдаанаар үргэлжилсэн юм. Хэрлэнгийн тухай дуудулаачдын уралдаанд Хинтхи аймгийн Баян Овоо сумын дуулаач Бэмб Дорж Тэргүүн Бариг эзэлж Хинтхи аймгийн Батнар сумын дуулаач Ням Учир Дэд Баринд Дорнод аймгийн Чөөлсөн сумын дуулаач Анх Баяр 3 дугаар байранд, Төв аймгийн Мөнгөн Мөрц сумын дуулаач Жалби, Багнуур дүүргийн дуулаач Мөнх Баяр нар тусгай байр эзэллээ. Бид нэг голынхан хоггүй хэрлэнгийн ийм аяны өрөө зохиогдсон хэрлэнгийн дуу дуулаачдын уралдаанд амжилттай сайхан оролцож тэргүүн байр эзэллээ. Бас маш баяртай байна. Тэгээд олонд сум аймаг хамарсан олон сайн сайн дуучид ирсэн байна. Тэгээд сайхан өрсөлдөж төрүүллээ. Тэгт баяртай байна да. Энэхүү тэмцээн маш гоё боллоо. Бас ойр дийн гоё тэмцээн бас энтэмхтэй болоогүй байгаа. Гадны бас олон газруудаас олон сайхан дуучид ирлээ. Тэгээд нэг тэмцээнд 2 дуу оронд орсон тоос баяртай байна. Хэрлэн голын тухай дуулаачдын уралдаан 2019 уралдаанд Дорнод аймгаас амжилттай сайхан оролцож шилдэг 5 үлдэж за ингээ гутгаар барьжэлсэндээ маш баяртай байна. Ингээ энэхүү төслийг зохион байгуулж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээ цаашдах нь ажилт нь өндөр амжилтыг хүсээрэй. Ер нь бол Монголын гол мөрдийн дунд хамгийн олон хөтөлбөрийн хүрээ хэрлэн гол мөрөн бол хэрлэн агуу хэрлэнгийн баригаас ахуулаад өчнөн дөлгөн хэрлэн усан бол хэрлэн ямар ч юм бидний бүгдээр мэдхээр 10 20д байна. Бид ерөөсөд зүгээр л ингээд гол усаа харилна гэдэг нэг одоо юу гэдэг юм байгаа нэг хогийн цэвэрлээд одоо ингээд ойр зур юм хийгээд ингээд бол усаа болгосон дээр хашиж гэдэг юм уу. Энээсээ гадна энэ хүмүүсийн ерөөсөд гол усаа харилна гэдэг нь оюу ухаантай хавтах ёстой шүү дээ. Оюу ухаанд чинь юугаар хүрэх ёстой гэдэг энэ урлаг соёл энэ түүх суулгачд энэ бүх юм чинь дамжиж хүрэх ёстой. Тэгэхээр зэрэг энэ дээр одоо би бас нэгэн одоо бас юмыг одоо харамсангуй байдлаар хүлээж авсан боловч бас их хөдөрчихж байгаа. Бид цаашдаа зөвхөн гээд энийг хийдик уламжлалт ажилласаа гадна одоо бид энийг бид нэг гол их гэж бол энэ хэрлэн гол одоо магтан дуулдаг тань нэг юм мэддэг хойж идэв хүлээл гэж өгдөг энэ ажил асуудлыг бас хийх ёстой юм байна. Яг хөө бид сая ингээд хөтөлбөрийн өмнө бас чадан ядан ингээд хэрлэн голынхаа дуу нэг 18 дуутай Монголын одоо урд тавьдаг шилдэг яруу нарагчдын одоо бичсэн одоо 40 гаруй шүлгийн найрал үүсэн голынхаа бас үүдээ байдлыг тэгээд сав газрын захиргаа тэгээд ус ашиглалтын асуудал ингээд орос ингээд ном бичсэн тийм ээ. Тэгээд энэ бол одоо нэг удаагийн эхлэл. Өдөрлөгтөө оролцогчдын дунд усан хэмнэг утаг агуулга бүхий бүхэн тэмцээнийг зохион байгуулж усыг гамнахад хүн бүрийн оролцоо чухал гэдгийг харууллаа. Дэлхийн байгаль хамгаалах сангийн Монгол дахь хөтөлбөрийн газрын санхүүжилтээр зохион байгуулсан Хоггүй хэрлэнгийн төлөө хамтдаа аяны шилдэг бүтээлж 3 ажлыг шалгаруллаа. Шилдэг бүтээлж ажлаар
Дорнот аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газар, Хинти аймгийн Хэрлэн сум, Хинти аймгийн Батнуур сумын бүтээлч ажлууд шалгарсан юм. Дорнот аймгийн асидрагын санаачлаар хэрэгжиж байгаа за нэг голын хөвгдөлт төсөл за үүний төвж үргэлжлэл болсон за бид нэг голынхан гэсэн хөдөлгөөний Хинти аймгийнхан манай зохион байгуулж байна. За тэгэхээр энэ хэд эцсийн дүндээ бол бид нар бол гол усаа хайрлан хамгаалах за ус усаа орчин хамгаалах чиглэлээр бол иргэд олонд бол маш их мэдээллийг бол түгээн дэлгэрүүлэх энэ ажилт бол явагдж байна. За өнөөдөр бол Хэрлэн голын одоо сав газар ай сав багтах бүх сумдын төлөөлөл ирж за бид нар бол иргэд Хэрлэн голын хэлэн хамгаалах за иргэд менежментийн төлөвлөгөөнд тусгагдсан ажлуудыг ямар зохион байгуулалтаар хэрэгжүүлэх юм бэ гэдэг өнөөдөр зөвлөлдөж за ярилцаж бид нар цаашд бас ямар арга хэмжээг зохион байгуулах одоо сандаа солилцож бол ажиллаа. Магадгүй одоо голын иргэд дагаад явхад бол хаан сайгүй хунцрахан аялал бай, хаан сайгүй одоо гялгар утга тий. Энэ бүгд бол хүнээс л үүсэлтэй, хүний үйл ажиллагаа л тэнд байсан болохоор одоо энэ бол мэдээж бид бүхний одоо өөрсдийн тарьсан зүйлээ бид өөрсдөө зөвлөхөөр болохгүй. Хэн нэгэн тариад нөгөөдхөнд түүдэг бас байж болохгүй. Тийм учраас хүмүүсийн хандлагыг өөрчилж тухайн хувь хүний өөрийнх нь ухамсар бол энд бас тодорхой хэмжээ байх ёстой гэдэг тал дээр бид бас энэ үйл ажиллагаагаа өргөн цар хүрээнд голынхоо сав дагуу тэр ихэс нь адаг хүртэл нь бол үйл ажиллагаа явуулах тодорхой орон нутгийн байгууллагатай дэмжлэг үзүүлж хамтран ажиллаж байгаа. Иймхүү бид нэг голынхон хөтөлбөр Хоггүй Хэрлэнгийн төлөө хамтдаа энэ хэрэгжилтийг дүгнэх уулзалт сургалтанд оролцсон аймаг сумдын төлөөлөгчд харилцсан туршлага солилцож Хэрлэн голын хамгаалалт үйлсийг үргэлжлүүлэх хариуцлагатай үүргийг энэ жил Сүхбаатар аймгийн Түмэн цогцсон хүлэн авсан юм. Бидний одоо нэг хийх гээд бас яриад байгаа манай замбаа дараа бол олон удаа дорн тайм гэж хайвалсан хотод очиж аймгийн иргэний төлөөлөгчдийн хурлаар сандарч ажиллаж энэ одоо энгийн болон онцгой хамгаалтын бүс тогтоох ажил дээр бид нэг жоох энэ нэг гацаан тусны ажил. Энэ ажлаар бид ажиллах болно. Нийт хэрэгжилтийн төлөө ирээдүйн төлөө юм хэвээр хийгээс тодорхой зөв хугацаанд хэсэг хүмүүсийн эрх шиг гүнзгийрэх ихтэй цаашдаа бол зайлшгүй нөхцөлтэй ажиллах юм аа. Нэгдүгээр нь хуулийн хөдөлгөөний хамгаалалт нэг цаг нөгөөдөө өөрөөр энэ өөрөө зайлшгүй нөхцөлтэй. Хожим ирээдүйд сайн үр дагавар ашиглах гэж хийгээс аргагүй. Энэ хамгаалтын үсийг тогтоох ажлыг хийх нь вэ? Шийдвэрийг гаргуулнаа. Энэ ажил дээр бол манай Хэрлэн голын сав газрын зохиогч бас нэлээдгүй сайн санаачлагдсан ажиллаж байгаа. Хэрлэн голыг хамгаалах үйл ажиллагаа маань нэгдсэн бас арга хэмжээ зохион байгуулалтанд орж ийн гэж ингэж харж байгаа. Ер нь бол бас энэ хөтөлбөр маань хэрэгжснээрээ бас нэлээдгүй үр дүн гарах болов уу? Энэ хөтөлбөрийг үр дүн гаргахын тулд бас хүн болгоны оролцоо маш их чухал болов уу гэж ингэж харж байгаа. Бусад зүйлээс авч хэрэгжүүлж болохоор ямар шинэ санаануудыг нөтөлхийн үеэр олж ирж Ер нь бол нөгөө нэг нотог байршилч гэдэг юм уу ямар нэгэн байдлаар нөгөө нэг тухайн сумдын маань байршил онцлогоос хамаарад сумдууд маань бас баг гэхээс юу хорог гэхээс илүү сумдууд маань бас нэлээд маш онцлогтой арга хэмжээнүүдийг зохион байгуулсан байна. Үүнээс бол за тэр нөгөө гургас одоо шинээр тарьж оргуулах нэлээд олноор нэмэгдүүлэх энэ чиглэлийн юмнууд маань бас илүү үр дүнтэй юм болоо ялангуяа бургасны нөхөн сэргээлтийг Одоо сэргээж хэрэгжүүлж байгаа энэ үйл ажиллагаануудыг бас миний хувьд одоо энэ 10 сараас эхлүүлээд бас туршиж үзэх юм одоо санаа төрсэн байгаа. Жил болгон яг тэр нутгалж байгаа ойр орчмоо маш их цэвэрлдэг болсон. Одоо жишээ нь манай баг одоо яг Хэрлэн гагуу яг нутгалдаг. Тэгээд нодлон өнгөрсөн жилийн хугацаанд бол яг өөртөөх нутгийн хэмжээд бол усанд одоо гүйж өгсөн малыг бол бүгдийг цэвэрлж гаргасан байгаа. Нийт нэг 80 гаруй бог малыг бол усаасаа гаргасан. Тэгээ нөгөө сав дагуу гэдэг утгаараа мөрөн голынхаа усыг бол манай мөрөн сумын малчид, ногоочид мөрөн сум маань нөгөө нэг газар тарин нутг болохоор одоо нөгөө нэг байгалийн нөгөө нэг ургамал ханхуул гэдэг ургамлууд маш их боож усыг хаадаг. Тэрийг бол жил болгон цэвэрлж одоо усцыг сайжруулж ажиллаж байгаа. Одоо энэ үйл ажиллагаа ингэж явагснараа цаашдаа ингэж Хэрлэн голын сав дагуу нутгалж байгаа одоо жишээ нь энэ одоо энэ цугласан мачад иргэдээс босод өшөө тэр иргэд бүх энүүд идэвхтэй оролцох байгаад бол ихтэй байгаа. Манай сумын 3 багийг Хэрлэн гол маань дайрч өнгөрдөг. Тэр багуудтай 3 багтаа 2 жилийн улсын төсвөр, орон нутгийн төсвөр 15 сая төгрөгөөр одоо нийт 6 удаа гаргаж өгсөн байна. За тэгээд мэдээж Хоггүй Хэрлэн аяны үрэнд 5-10 дугаар сард тогтмол цэвэрлэгээ хийж
энэ дээр ерөнхий боловсролын сургуулийн сурагчид, төрийн албаагчдыг хамруулж сэвлгийг хийж ирсэн байгаа. За, бусад сумдаас өөрийнхөө суманд авч хэрэгжүүлэхээр ямар туршлагыг олж харсан бэ? Ер нь энэ уулзалт маань болж байгаа баяу хаваа самаас ихэнх сонсцсан. Зохион байгуулалтын тал дээр за тийм мөн хийж хэрэгжүүлж байгаа арга хэмжээ шинэлэг байна. Энийг энэчнээс их олон санаатай их олон ажлын сэтгэлтэйгээр л явж байна да. Эдгээр бол нэг л гол тахсан учраас үр дүндээ ажиллахын тулд бид нар маш одоо олон нийт нөлөөллийн юм арга хэмжээ нэгэн сайн талаацтай авах шаардлагатай болж байна гэсэн. Тийм учраас бид нар менежментийн төлөвлөгөөнийхөө дагуу энэ ажлыг өшөө илүү талаацтай одоо олон нийтэд хүргэх төлөө. Байгаль дэлхийн хайрлан хамгаалах төрийн бодлого, ус мөрнөө дахин шүтэх шашин номын зан үйл хослог учиртай. Хэрлэн голон хайрлан хамгаалах уламжлалыг залуу хойч үеийн өвлүүлэх, нутгийн иргэдийн оролцоог түшиглэн гол мөрнөө зүй зөкстэй ашиглах, эерэг хандлагыг бий болгох зорилгоор зөвлөгөөнд оролцогчдод хэрлэн голон тахиж лус савдган аргадлаа. Гол маань өөрөө бас тижигдэх тийм юу багтай. Энэ хаан энтигээс урсж байгаа учраас 1300 орчим километр урсж одоо гитар дус руу далайн дор бас тусгаж байгаа учраас бол бидний хэдэн гол тайх одоо аргадах те хайрлах бас ийм сайхан зан үйл хийж байгаа зүйтэй байна. Ингээд 2017 он Дорд аймгийн цэцэрлэг Бадрамсан дарахтай би энэ газар 2 жилийн өмнө ирж Хинтээ аймгийн аймгийн иргэдийн хурлын дараа Батсайхан дараагаар ахлуулсан юм ажлын гисгэрч энд хэрлэн голыг тахиулсаа цохон байгуулсан юм. Тэгээ тэр жилдээ ч удаа болсон юм яасан. Батсайхан хэрлэн гол дүүрж хөлдсөн байгаа. Тэгээ цаашдаа ер нь хэрлэн голоо дахиах энэ уул усаа аргадах, хайрлах ийм одоо усан өв соёлыг хойш үйдээ өвлөлөн үлдээ. Идэрчүүд бид нэгийг одоо гардан хийх ёстой байна гэдгийг ойлгож одоо энэ үйл ажиллагааг цохон байгуулж байна. Тагилгад зориулсан хүчит бүхийн барилдаанд сумын зан цолтой 16 бүх зодоглож, Сүхбаатар аймгийн төмөн зөв сумын зан буян тогтох төрүүлж Хинтээ аймгийн Баян Овоо сумын зан тулгаа үзүүрлээ. Агуудаа зөвхөгдөж байгаа энэ сайхан хэрлэнгийн энэ хөвөндөр холцогдож байгаа тэмцээний агуудаагаар ярьж үрлж сайхан дүрүүллээ. Баяр тавина. За баярлалаа. Анхудаа барилж байна. Тэгээд сайхан барилж үзүүрлээ. Итгэл өндөр байна. Хинтээ аймгийн Баян Овоо сумаас оролцож байгаа. Ус үгүй бол амьдрал үгүй. Тийм ч учраас ус хэмээх цэнхэр алдаан хайрлаж ирээдүйдийн амьдрал үлдээхэд хүн бүрийн оролцоо зөв хандлага хамгаалсан чухал.